Тэр яг энэ нэрээр орсон юм аялнаа цаад. Америк нэгдсэн улс, Япон, Европын холбоо, энэтхэг бүгд нэг Солонгос улс, Турк зэрэг гуравдагч хөрш болон бусад улстай гэдэг яг юм үсгээр орсон. Тэгээд бид нар энэ дээр нь эхний 6 улсаа 5 улсаа бичичээд Турк орход техникийн алдаа гаргасан байсныг бид нар залруулж нэгэн тал дурдах юм бол яг гадаад дотоодын үзэл баримтлалын үгсгээр нь орулчих ил гэсэн санаа явж байгаа. За гүшүүд үгүй хэллээ. Санал хураалт. Төвнийн гүшүүн оролцож 34 гүшүүн зөвшөөрч 66.7% саналаар санал дэмжигдлээ. 34. Тортуулын хавсралтын 3-2-ын эсдэг заалтыг дор дурдсанаар өөрчлөн найруулах. 3-2-9. Боловсролын төвшин чиглэл тус үр